Тэгээ ингээд манай улс чинь цаг нартаа уралдаж барилга барьдаг байхгүй юу? Тэ? Бусад улсуудыг жилийн одоо 12 сар 12 сард нь барилга барьдаг биш. Тэгэхээр энэ цаг нартаа уралдаад барьж байгаа гэдэг барилгын компаний асуудлууд байгаа. Гэхдээ хийж бүтээж байгаа хүмүүсийг зүгээр аль нэг талаас нь харах хэрэгтэй. Зүгээр нэг хүмжлэл тэрийг зогсоох биш. Одоо ямар нэгэн байдлаар хүмүүс хүмүүс юм хийж бүтээж шүү дээ. Одоо бүх хүмүүс гэр хороолд амьдраад ах уу? Одоо шилээ би тэрэн дотор би амьдрахгүй шүү дээ. Хин амьдрах уу? Та бүхэн өөр хүмүүс л амьдрин шүү дээ. Одоо би өөрөө явчихгүй байгаа юм зүгээр. Одоо би одоо тэрэн шилээ барилга барих гэдэг нэг хүнээс мөнгө авцсан юм байхгүй шүү дээ. Улсаас мөнгө зээлээд авцсан байна. Улгаалаад авцсан байна. Би тэрэн дээр чинь одоо 13-аа майтсан одоо тэр босгосон тэр хүмүүсийнх нь бүтээн байгуулсан юм аль тэр байшин барьж байгаа. Тэмүүл чинь одоо та нар тэгээд нэг аль талаас нь харахгүй гэдэг харах гэж байна. Бүтээн байгуулалтаа явуулцаад одоо ойр хавийн оршин суугч болон тэдний төрөнгөө тохирох. За тэр одоо хэрвээ одоо тэр миний хүмүүсийн байгуулсан компаниуд одоо тэр оршин суугч нарт одоо 5 дахин алдагдуулж байгаа бол одоо уучлаарай л гэж хэлье. Тэ уучлаарай. Одоо 5 дахин. А ямар нэг хохирол одоогор бол байхгүй. Би мэдэхгүй байна. Тэнийг бол одоо